Болом жолгох дэлгэр суглаа 2019 Ховд аймгийн Алтай суманд 2019 оны 8 дугаар сарын 16-нд ажлын бүтээмж сайтай портер машин 1 ширхэг, орчин цагийн хэрэглээ суудлын автомашин 1 ширхэг, салхита тулан давхих мотоцикл 1 ширхэг, сайхан хосын ерөөл өргсөн 5 хантагэр 1 ширхэг, 20 хүнд тус бүр 300 мянган төгрөг, аштын ерөөл бэлэгдсэн мөнгөн аяг 20 ширхэг, холыг ортолж 2-ыг үчирүүлэх гаруутас 20 ширхэг тус тус газар дээр нь шуудаж байна. Таныг азын тэнгэр эвэх болдугай. Жэч булган уинч мөс сумын иргэд оролцох боломжтой. Дэлгэрэн мэдээллийг 88 54 99 98 86 68 утаснаас лавлараа.